энэ дээр би ерөөсөө гурван хэсэг зүйлийг л онцолж хэлэх гэдэг. Энэ дээр юу гэхээр зэрэг нэгдүгээрт нь бол Монголын кино урлагийн энэ салбар бол судалгааны асар том ийм талбар болцсон байгаа. А одоогоор ерөөсөө 1935-аас 90 оны үед хийгдсэн уран сайхны кино буюу кино урлагийн энэ түүхэн урлагтууд нэлээд судалгаа хийгдсэн байдаг болохоос биш 1990 оноос хойш бүтээлүүдэд бол одоо кино урлагийн салбарын энэ асуудалтууд ерөөсөө судалгааны ажил маш хомс байдаг. Зөвхөн хідэн кино буюу хідэн найруулагчдын тухайд баг баг хувийн судалгаанууд байдаг болохоос биш, цаашаа бол ямар нэгэн судалгаа хийгдээгүй байдаг гэдэг нь энэ судалгааны явцад харагдсан. За 1935 онд анх Монгол хүү хэмээх уран сайхны кино зөвлөлтөд тухайн үеийн зөвлөлт болсон одооны Орос улсын албаны усын уран бүтээлчтэй хамтран хийжсэн байдаг. Энэ үеэс эхлээд одоо Монголын кино урлагийн түүхийг бичигдэж эхэлсэн гэж үзэж болно. А гэвч 1935-аас 1990 оны энэ үед бол ер нь Монголын кино урлагийн хамгийн өсрөнгөө хөгжилтэй байсан үе гэж хэлж болно. Энэ үед бол мэрэгжлийн уран бүтээлчдийг бэлтгэдэг болсон. А мөн дээрэс нь өөрийн гэсэн кино урлагийг түгээх тийм систем, үндэсний тийм системтэй болж эхэлсэн. За мөн төрөөс тодорхой хэмжээгээр нөгөө юу гэдэг төвлөрсөн төсөвт эдийн засгтай байсан учраас төрөөс тодорхой хэмжээгээр дэмжиж уран бүтээл гаргадаг байсан. А гэхдээ харамсалтай нь энэ үед нэг намын системтэй бөгөөд улс төрийн тийм тодорхой хараа хяналтанд байсан учраас киноны төрөл жанрын хувьд баг, цөөхөн, тэгээд дээрэс нь тодорхой хэмжээний юм үзэл сурталын хүрээнд агуулгын хувьд явагдаж исэн. А гэтэл 1991-1990 оны үед бол яасан бэ гэхээр зэрэг нийгмийн эдийн засгийн хувьд бол Монгол улс эрс өөрчлөлтөнд орсон. Эдийн засгийн хувьд болохоор зэрэг зах зээлийн эдийн засаг шилж орсон. Инснээрээ одоо тухайн үеийн кино урлагийн бол их хөг дэвшил авчирсан гэж болно. Энд нэгдүгээр яасан бэ гэхээр зэрэг уран бүтээлчдийн хувьд кино бүтээхэд агуулгын хувьд бол маш чөлөөтэй болж ирсэн. А дээрэс нь маш их олон тооны уран сайхны кинонууд бүтээж эхэлсэн. А мөн энэ үед болохоор зэрэг бас тодорхой хэмжээгээр телевиз киноны урлагт нэг технологийн хувьд өөрчлөлтүүд гарч ирсэн. Энэ нь бол тухайн үед бол кино салбар, кино урлаг хөгжиход нэлээд түлхэж болсон гэж үзэж болно. А гэхдээ харамсалтай нь энэ үед ямар одоо тутагталтай гэдэг юм да тийм талууд гарч ирсэн байх хэлэр зэрэг мэрэгжлийн гэсэн үндсэн чанараа алдаж эхэлсэн. Яг тэгэхээр зэрэг кино салбарт тодорхой хэмжээгээр үүрэг гүйцэтгэсэн ч байдığım уу, туслах ч байдığım уу. Эсвэл киноны мэрэгжлийн хүмүүс нь задарч бутарсан, киноны нэгдлүүд нь задарч бутарснаас болоод хүн болгон жижигэн бүтээл хийх оролдлоготой болчихсон. Инснээсээ болоод бүтээлийн чанар болоод уран бүтээлчдийн чадварт тодорхой хэмжээгээр одоо сөрөг нөлөөлөлүүд гарч ирж исэн. А дээрэс нь зах зээлийн эдийн засаг шилжсэн учраас нөгөө төрөөс дэмжлэг авдаг гэсэн санхүүжилт байхгүй болсноос хувь уран бүтээлчид за тэгээ бизнесийн салбарын хүмүүс тодорхой хэмжээгээр хөрөнгө оруулалт хийж одоо кино бүтээх болсон. А гэхдээ 1935-аас 1990 он хүртэлх 54 жилийн хугацаанд 160 уран сайхны кино хийгдсэн байдаг. А гэтэл 1991-ээс 1999 оны хооронд бол 100 кино хийгдсэн байгаа энэ 9 жилийн хугацаанд. Тэгэхээр энэ тоог хараад үзэхлээр тодорхой хэмжээгээр кино урлаг хөгжсөн мэт харагдаж байгаа боловч яг чанар агуулгын хувьд уран бүтээлчдийн чадварын хувьд аваад үзвэл энэ бол маш сөрөг нөлөө үзүүлж байгаа. Ягаад гэвэл мэрэгжлийн бус хүмүүс кино салбар руу их орж ирсэн байдал харагддаг. А дээрэс нь яасан бэ гэхээр зэрэг 35-аас 90 оны үед бол яг мэрэгжлийн стандартын дагуу бүх зүйл явж байсан. Жишээлбэл кино маань ёо алтаг шиг цаг хараадх тэр би самбраад байна. Самбраад байна. Тэгээд энэ үед яаж гэсэн бэ гэхээр зэрэг бүх юм мэрэгжлийн стандартын дагуу явж байсан. Уран бүтээлчдийн мэрэгжлэн төсөв санхүүжилт анх бүт кино бүтээх процесс бүх мэрэгжлийн түвшинд явж байсан. А дээрэс нь энэ кино бүтээх процессын хамгийн чухал хэсэг болдог хальс бол яг мэрэгжлийн юм одоо хром тийм хайсан дээр явж исэн бол 1991-ээс 99 оны хувьд яасан бэ гэхээр энэ байдал алдагдсан. Мэрэгжлийн хайсан дээр кино зураг авах байдал байхгүй болсон.
Ягаад гэхээр зэрэг энэ кино хийсэн маань бол маш өндөр үнэтэй зөвхөн герман болон бусад гадны орнуудаас авдаг байсан. Гэтэл хуурын бүтээлчдэд тэрх хөрөнгө байхгүй байснаас зүгээр видео тийм бүтээл хийх болсон. Энэ нь бас чанарт нэлээх нөлөөлж эхэлсэн байгаа юм. За үүний дараагаар бол 2000-аас 2010 оныг авч үзэж байгаа. Яг тэгэхээр кино урлаг яг би ийм үйлчлэлээр авч үзээд байгаа юм бэ гэхээр зэр кино урлаг гэдэг бол угаасаа техник технологийн хөгжил дэвшил дэх тулгуурлаж явдаг зүйл. А тийм учраас 1935-аас 90 он хүртэл бол тодорхой хэмжээгээр дэлхийн стандартын дагуу энэ кино урлаг маань хөгжиж ирсэн. Хайлс техник технологийн хувьд. А тэнгуут 90 он гараад нэгт зах зээлийн эдийн засагт ороод ирэнгүүт хөрөнгө санхүүгийн улмаас бол зүгээр нөгөө юу гэдэг нөгөө хувийн одоо тийм одоо видео камерууд гэдэг юм одоо чанарын хувьд тоололттой тийм юугаар хийх болсноор бол нөгөө чанар байхгүй болж эхэлсэн. А гэтэл яасан бэ гэхээр зэрэг 2000-аас 2010 оны үед болсоор зэрэг кино гэдэг маань чанартай байх хэрэгтэй юм байна. Тэгвэл одоо тодорхой хэмжээгээр нөгөө дэлхийн стандартын арилжааны буюу арт урлагийн гэсэн энэ хоёр чиглэлээр хөгжих хэрэгтэй юм байна гэдэг ойлголтууд мэрэгжлийн уран бүтээлчдийн хувьд одоо ойлгогдож ирсэн. Бизнесмэнүүд хувьд ч гэсэн энэ тал руу мэдж эхэлсэн. Зүгээр хин нэгэн дуртай кино хүсэлтэй хин нэгэн хүнд мөнгө өгж алдсан дорвол мэрэгжлийн хүмүүстэй хандаад мэрэгжлийн одоо техник технологиор хийвэл эргээд би мөнгө олж авах юмаа гэдгийг бизнесмэнүүд ухаарч эхэлсэн. А дээрэс нь уран бүтээлчд яасан бэ гэхээр зэр тодорхой хэмжээгээр эндээс зөвхөн кино урлаг гэдэг нь зөвхөн хувь хүнд зориулагдаагүй масс зориулагдсан бүх нийтэд зориулагдсан ийм урлаг байдаг учраас тэр хүмүүс сонирхолтой байхын тулд агуулгын хувьд баяжуулах хэрэгтэй, дээрэс нь чанартай хийх хэрэгтэй, мөн дээр нь стандартын дагуу хийх хэрэгтэй юм байна гэдэг зүйл рүү орж ирсэн. А энэ дээр бас 2000-аас 2010 оны үед нэг их олдтой юм юу байс бий болсон бэ гэхээр зэрэг тодорхой хэмжээгээр гадны фестивал наадмуудад уран бүтээлчд оролцох боломж олж эхэлсэн. Дээрэс нь ингэх нь чухал юм байна гэдгийг ойлгож өгсөн. Яг тэгэхээр зэрэг кино урлагийг одоо Монголд бол одоо дэлхийн стандартаар үнэлгээнүүд байхгүй болж өгсөн. Зөвхөн хувь уран бүтээлчдийн юм уу тухайн одоо сасизмын үед маш сайн гэжсэн одоо мэрэгжлийн уран бүтээлчдийн хувь үзэл бодлоор үнэлэгддэг байсан. А тэгэнгүүт залуу уран бүтээлчдийг одоо тодорхой хэмжээгээр одоо гавшин гадуурхагч гэдэг юм уу эсвэл залуу хүмүүсийн мэрэгжлийн бус гэж үнэлэх үнэлгээ гарч ирсэнтэй холбоотойгоор өөрсдийн үнэлэг нэг шалгуур уу арга нь гадаадын олон улсын кино фестивалудад явах. Тэндээс тодорхой хэмжээний үнэлэлт дүнэлт өгөх. Гадаадны улс орнуудад ямар кино урлагийг яаж үнэлэлт дүнэлдэг юм бэ гэж мэдэх гэсэн ийм зорилготой залуучууд одоо кино урлагт би болж гарч ирсэн. Энэ нь бол тодорхой хэмжээгээр Монголын кино урлагийг бас нэг арай дээшээ төвшөнд гарах боломжийг бий болж ирсэн. Ингээд энэ үеэс эхлээд 2000-аас 2010 оны үеэс эхлээд залуу уран бүтээлчд бол гадагшаа фестивал руу хандах хандлага нилээд өгсөн. А гэхдээ харамсалтай нь энэ үед бас ямар зүйлүүд ажиглагдсан бэ гэхээр зэрэг хүн болгон гадагшаа фестивал явах боломжгүй хөрөнгө мөнгөний хувьд. А дээрэс нь тодорхой хэмжээгээр энд Монголын кино урлагийн салбарт одоо дэлхийн стандартад байдаг distribution буюу ингээд нөгөө түгэх энэ нөө систем огт байхгүй болсон. Эндээс үүдэлтэйгээр одоо нөгөө л бас л 90-99 оны үед байсан нөгөө л жижигхэн студиуд хувь хүмүүс ингээд жижигхэн кинонууд чанартай чанартай кинонуудыг хийж гаргадаг байдал бас л мөн давтагцаар байсан. А тэгээд дээрэс нь энд нэг энэ 2000-аас 2010 оны үед бас нэг төвшөлтөд юу гарч ирсэн юу байсан бэ гэхээр зэрэг киноны төрөл жанрын хувьд их олон болж ирсэн. Маш их олон төрлийн кино. Тэр үтгээд одоо сасизмын үед бол аймшигын киноны гэдэг байна. Одоо аймшигын киноны элемент багтаасан драмын кино гарч ирсэн болохоос аймшигын кино бол ер нь байгаагүй гэж хэлж болно. Жанрын хувьд. А тэгвэл энэ 1991-ээс хойш хонд бол ийм төрлүүд шин төрлүүдэд залуучууд хүчээ үзэх болсон. Энэ нь нэг талаасаа болохоор арилжааны биш яг урлагийн чиглэл рүү хандлага нэмэгдсэн гэж хэлж болно. За тэгээд энэ үед бол 2000-аас 2010 оны үед бол 226 уран сайхны кино хийсэн байдаг. А энэ бол тодорхой хэмжээгээр кино урлагийн бас нэг хөгжил саараагүй тодорхой хэмжээгээр хөгжиж явсан гэж харагдчих байгаа юм. За
За дараа нь үүний дараа нь 2010-аас 2019 оныг онцолж хэлэх гэж байгаа. Яагаад тэгэхээр зэрэг би дүнгийн түрүүхэн хэлсэн кино урлаг бол юуны техник технологи хөгжилтөөр явж идэг урлаг гэж. Тэгвэл 2010-аас 2019 оны үед бол дэлхийн кино урлагт бол нэгэн шинэ маш том үзэгдлүүд гарч ирсэн, хүчтэй төрөн гарч ирсэн. Энэ нь болохоор юу юм бэ? Компьютер графикийн урлаг бол маш хүчтэйгээр орж ирсэн энэ дэлхийн кинонд. А энэ нь эргээд Монголын энэ кино урлагт Монголын кино урлаг гэдэг бол угаасаа дэлхийн кино урлагийн бас нэг жижиг эдис учраас энэ бас Монголын кино урлагт бас жижигхэн ч гэсэн халдварлаж эхэлсэн. За энэ нь болохоор зэрэг тодорхой хэмжээгээр энэ кино урлаг залуучуудыг техник технологийн төвчлөр рүү хөгжүүлж ингэж одоо тэмүүлэх хамжлагыг бий болсон. А мөн энэ дээр яасан бэ гэхээр зэрэг бас нэг төвчлөлтэй олдтой тал нь юу байсан бэ гэхээр кино урлагийг дистрибьюшн уу кино урлагийг түгээх энэ систем тодорхой хэмжээгээр хөгжиж эхэлсэн. Энэ дээр тодорхой хэмжээний одоо өөрийн гэсэн орон зайгаа ажилтсан байр сууриа ажилтсан энэ компани бизнесменүүд нэлээх үүрэг оролт оролцсон. А тэгээд одоогор бол Монголд бол нэг яг аль бие осны эрхээ авсан 10 дистрибьюшн компани байдаг. А гэхдээ харамсалтай нь манай уран бүтээлчид тэр болгон энэ одоо түгээлтийн энэ дистрибьюшн энэ ач холбогдлыг бас сайн ойлгохгүйгээс кино хийсэн уран бүтээлч найруулагч нь өөрөө киногаа бариад гатгашгаа явдаг энэ хамтлаг нь бас л одоо болсон хэвээрээ байсаар л байгаа. Энийг бол эргэж хүмүүс анхаарах хэрэгтэй болчиход байгаа. За мөн дээрэс нь энэ онд бол энэ үеүүдэд бол энэ түгээлтийн системд бас нэг том өөрчлөлт гарсан нь болохоор тодорхой хэмжээний стандартад дэлхийн стандартад нийцэх үеийг нийцсэн гэж хэлэхгүй байна шүү дээ. Нийцгүүд кино театрууд би болж эхэлсэн. За жишээлбэл энэ нь эхлээд бол тодорхой хэмжээний бизнес тийм компаниуд өөрийнхөө дэргэд кино тийм театруудыг тэнгисч гэдэг юм уу өргөөч гэдэг юм уу хуучны кино театруудыг сэргэн засварлаж хийжсэн бол сүүлийн 5-6 жил сүүлийн 10 жил дотор болохоор яаж яах вэ гэхээр зэрэг одоо яг дэлхийн стандартыг дагаад энэ томоохон одоо юу гэдэг юм хорооллууд орон сууц энэ дэлгүүрүүд энэ том бизнесүүдийг дагаад кино театруудыг байгуулж гисэн. Ингэсэн энэ нь юутай холбоотой вэ гэхээр зэрэг кино урлагаар дамжуулаад одоо жишээлбэл 35-аас 90 оны үед бол кино урлаг нь одоо улс төрийн одоо юу гэдэг юм тийм үзэл сурталчийн зэвсэг болж исэн. А тэгэнгүүт 90 он гарангууд кино бүтээгчд болохоор энэ улс төрийн зэвсэг байх одоо үзэл сурталчийн зэвсэг байхгүй юм а. Энэ бас ангид байх ёстой юм а гэдэг үзэг бодлоор гарч ирсэн. А гэтэл эргээд 2010-аас 10 оноос эхлээд эргээд яасан бэ гэхээр зэрэг кино бол үзэл сурталчийн зэвсэг байх болно. Хаач дэлхийн бүх улс оронд. А гэхдээ энэ нь болохоор зэрэг яаж яах вэ гэхээр зэрэг тодорхой хэмжээг массыг соён гэгэрүүлэх одоо оюуны потенциалыг нэмэх энэ талд бас байж болох юм а гэх. Нэгсэндээ үндсэндээ хоёр урсгал руу орж ирсэн байгаа. А тэгээд энэ байдалд нэлээ анхаарал хандуулад байлгой бизнесменүүд бол энэ нөгөө арилжааны гэдэг энэ салбарыг нь илүү овжин ашиглаж илүү тэрд анхаарал хандуулад энэ кино театруудыг байгуулсан. Энэ нь бас кино урлагийг Монголын кино урлагийг хөгжүүлэх нэлээд түлхэц болж байгаа юм байгаа. За тэгвэл бас л түрүүний адил нөгөө одоо сөрөг үзэгдлүүд бас байсаар л байгаа. Энд дээр гэхдээ хамгийн гол дөнгөж саяхан долоосрын багшийн юун дээр илтгэл дээр гарлаа. Кино урлагийн судлаачдыг бол сургадаг энэ систем бол боловсронгуй болж байгаа. Цаашид өшөө боловсронгуй болно. Өшөө нэмэгдэж байгаа юм гэж байгаа. А гэтэл яг урлагийн энэ судлаачдын юу ингээд наривчлаад аваад үсэх юм бол театр дүрслэх урлаг гэдэг наривчлах хөгжимч гэдэг юм аа гээд нарив төрлөө их чиглэсэн хамтлаг гараад байгаа. А гэтэл сая ингээд дөнгөж сая долларсан багшийн ихтгэл дээр дурагцсан 50 урлаг судлаач, урлаг судлалын одоо доктор, магиструуд төрсэн байна. Судлаач төрсэн байна. А гэтэл тэр дотор бол яг киноны чиглэлээр ерөөс хоёр ганцхан хүн байгаа. Тэр нь төмөр очир гэж хүн байгаа. Киноны судлаачийн чиглэлээр. А гэтэл хамгийн сүүлийн яг кино судлаач гэдэг мэрэгчлэр 1970 он 70-аас 74 оны үед хоёр судлаач Оросын холбооноос үгэгэд төгсөж ирсэн байдаг судлал урлаг судлалын тэр нь хинбэ гэхээр цолтэй цолмон а нөгөөтг нь болохоор зэрэг энэ жавцсан толон гэж энэ хоёр хүн төгсөж ирсэн байгаа хгүй тэрнээс хойш яг киноны энэ салбарын судлаачд бол ерөөсөө ингээд нэг хэсэг бүр тасарсан байжгаад эргээд одоо манаа сургуул энэ өөрийнхөө дэргэд энэ урлаг судлалаар тэгээд тэр тусмаа энэ кино руу чиглэсэн юм судлаачдыг бэлдэж байгаа нь нэг талаасаа маш их олдтой цаашаалтай сал болж байгаа. А тэгээд төгсгөлд нь ингээд хэлэхэд бол ер нь бол
одоо энэ дээр бол нөгөө нэг сүүлийн 10 жилд одоо юунд гарсан олон улсад юугаа бүтээл гаргаад байгаа энэ манай уран бүтээлчдийн юу байна л да кинонуудын постеруудыг хийсэн 200 кино гарахад тэрнээс ерөөсөөл 12 кино л олон улсад юу яасан байгаа явсан байгаа а гэхдээ эндээс ерөөсөө 3 кино л дистрибьютор буюу компаниар дамжиж авсан бус нь бол бүгд найруулагчд нь өөрснөө киногоо барьж авсан байгаа юм л да а гэхдээ энэ кинонууд бүгдээр тодорхой хэмжээгээр тухайн оролцсон бист олон улсынхаа наадмуудад бол шаглууд хүрсэн кинонууд а эндээс юу гарч болно вэ гэхэлэр зэрэг ер нь олон улсад бол Монголын урлаг энэ киноны одоо уламжлалт өвс соёл Монголын энэ нийгмийн өөрийнх нь энэ бүтэц зохион байгуулалт нийгмийн онцлог бол олон улсад бол ямар ч гэсэн ашиг орлого олох тэр кино урлагийг өгжүүлэхэд нэмэр болох боломж бол байгаа юм байна. Ур хэрэг уран бүтээлчд олж хараад чанартай олон улсын стандартад нийцсэн юм хийж чадвал болох юм байна гэдэг байдал харагдаад байгаа. А гэтэл харамсалтай сүүлийн үед энэ судалгаа хийж явж байхад үед бол юу харагдсан бэ гэхээр зэрэг ядаж кино театруудын стандарт гэдэг юм Монголд огт байдгүй. Энэ л гэхэд чинь одоо кино урлагийг хөгжүүлэхэд энэ кино урлагийн кино салбарыг хөгжүүлэхэд маш чухал үүрэгтэй байгаа байхгүй. Тэгээд хамгийн инээдтэй нь би зургийг тавьсангүй инээдтэй нь гэхэд стандарт мөрдөөгүй улмаас гарч байгаа нэг осны үгээр 5 настай хүүхдээс доош насны хүүхдүүдийг кино театрт битгий дагуулж ирээч гэж гуйсан. Театрууд нь өөрснөө тгсэн тим юу гарч ирж байгаа юм л да. Ягаад гэвэл тодорхой хэмжээгээр дууны нэг манай доктор хамгаалсан дууны найруулагч гаваагийн болрын юун дээр судалгаан дээр нөгөө хит өндөр давтамж бага насны хүүхдүүдийн сонсголын эрхтэнд маш муугар нөлөөлдөг тухай тийм судалгааны юу гарч ирсэн. А тэрнээс улбаатаагаар энэ кино театруудад хүртэл 5 настаас доош насны хүүхдүүд кино театрт битгий дагуулж ирэх гэсэн хүртэл тийм байдал гарч байна. Энэ нь юу хүзүүлж байна гэхээр нөгөө л кино урлагийг хөгжөхөд хэрэгтэй стандартууд багт байхгүй. Дээрэс нь кино бүтээлийг үнэлэх үнэлэмж нь тодорхой бус. Яагаад кино одоо Монголд явж байгаа кино наадмууд яагаад гэхээр зэрэг тодорхой хэмжээний мэрэгжлийн найруулагч юм уу зураглаач юм уу уран бүтээлчд гаднаас ч юм уу ураад авцраад тэр хүмүүсийн үнэлэмжээр тэр яг дуусчихна. Яг ингээд хамгийн сүүлийн үнэлэмжээр тэр наадмуудад кино бүтээлүүдийг уран бүтээлчдийг үнэлээд байгаа байхгүй. А гэтэл бид нар олон улсаас тэр кино бүтээл кино уран бүтээлчдийг үнэлдэг тэр үнэлэмжийг нэгд олон улсад байгаа юм чи тэрийг шууд хуулбарлалт гэмээ эсвэл өөрийнхөө Монголын хөрсөнд зохицуулаад гаргаж ирэх тийм асуудлууд тутагталтай байгаа. Тэгэхээр зэрэг энд суугаа хүмүүсийг бол би бүгдийн судлаач хүмүүс гэж үзэж байгаа. Тэгээд юуг уриалах гээд байна гэхээр зэрэг манай Монголын кино урлагийн энэ хоосон салбарт байгаа энэ судалгааны энэ том салбраас ирж судлаач ээ бид нар туслаач ээ гэж уриалах гээд байгаа. За тэгээд хамгийн төгсгөлд нь энэ бүхний шийдэхэд бол юу хэрэгтэй байна гэхээр зэрэг одоо ошаал хамгийн нэгдүгээр киноны хуультай болох хэрэгтэй байгаа. Хэдийгээр уран бүтээчд киноны хууль өргөн барьсан байлгүй буцаагдцсан. Яагаад? Яагаад гэвэл энийг мэрэгчлийн хууль эрхцэн мэдлэгтэй хүмүүс биш зөвхөн уран бүтээлчд хийсэн учраас. Уран бүтээлчд өөрсдийнхөө үнэлэмжээр хийснээс болоод алдаа тутагтал гарцсан. Тэгээ буцаагдцсан. А гэтэл үнэндээ үлгийн энэ тэргүнд хэрэгтэй байгаа юм. Миний яриад байгаа өнөөдрийн бүх хүмүүсийг хэрэгжүүлэхийн тулд хууль хэрэгтэй байна. За тэгээд дээрэс нь театр стандарт а мөн дээрэс нь энэ мэрэгчлийн судлаачдыг бэлтгэх, мэрэгчлэлтнийг бэлтгэх энэ төр илүү их хамгийн гол нь төр засга тодорхой хэмжээний дэмжлэг өгөхгүйгээр энэ бол хөгжөлт бас жоохон хүндрэлтэй. Ягаад гэвэл кино урлаг гэдэг нь ерөөсөл мөнгө санхүү дээр тогтчихдаг. Ийм учраас тодорхой хэмжээгээр энэ дэмжлэг хэрэгтэй байгаа маа гэж хэлхийг хүсэж байна. За баярлалаа. Амар амжилт. Баярлалаа анхаарал хандуулсанд.